Эхлээд Бабисийн гарыг хүлээд дараа нь Каролайныг айлхан сүрдүүлж буу тулхан гэрт байгаа үнэт эдлэл болон бэлэн мөнгө хаана байгааг асуусан. Бабис мөнгө хаана байгааг тэдэнд хэлж өгсөн ч Каролайн энэ бүхнийг эсэргүүцэж тэдэнтэй тэмцэлдэж эхлэх гэтэл дээрэмчид түүнийг эсэргүүцлээ гэд алсаан гэж мэдүүл өгсөн. Энэ бол Crime Station Podcast. Сайн байцгаана уу? За сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Хэрэг явдал бичлэгийн эхэнд сонсгосон 911-ийн дуудлагаар үндсэндээ эхэлсэн. Бабис гих нэртэй залуу Грекийн Афин хотод эхнэр охиныхоо хамт амьдардаг. Бабис цагдаа руу дуудлага өгч асуултанд хариулах боломжгүй болсон мэт хин нэгэн түүнд гэмтэл очруулсан юм шиг сонин хоолойтой утсаар диспатчертай ярьсан. Энэ дуудлага бол гэрт нь орсон хулгай мөн эхнэрийг нь алсан гэмт хэрэг байлаа. Бабис гараа хөлөөлсөн мөн нүдийг нь боосон байсан учраас дуудлага хийхийн тулд хамраараа утасныхаа скрин дээр дарж дуудлага хийсэн гэж хэлдэг. Тэр утсаар ярихдаа ойлон ойролч яраан тод сонсогдохгүй маш их шаналтай байсан. Хулгайч тэдний гэрлөө нэвтэрч ороод эсэргүүцэл үзүүлсэн эхнэрийг нь мөн нохойг нь алж нөхрийнх нь гарыг хүлж орхиод зохцсон хэрэг тэр өдөр гарсан байсан. Охин нь дөнгөж 11 сартай байсан бөгөөд ээжийнхээ хажууд байж байсан дүр зураг харагддаг. Уг гэмт хэрэг 2021 онд буюу түрүү жилийн 5 сард болсон хэрэг байгаа. Каролайн дөнгөж 19 настай шинхэн ээж, маш үзэсгэлэнтэй, кикбоксор хичээлдэг, хар бүстэй, усан спортоор мөн хичээлдэг, үргэлж инээмсэглэж явдаг, бүх хүний хайрыг татсан бүсгүй байсан. Амьдарч байсан жижигхэн аралдаа хөөрхөн гэдгээрээ алдартай байсан байгаа. Каролайн 2001 оны 7 сарын 12-нд Англид төрсөн. За 2 настай үед нь гэрээхэн нь Грек руу нүүж ирснээр Грект амьдрах болсон юм байна. Аав нь англи хүн, харин ээж нь Филиппин гаралтай хүн байдаг. 2017 оны хавар Каролайн ахлах сургуульд сурч байх үедээ 28 настай Бабис гэх залуутай анх танилцсан. Бабисийн ээж Каролайны сургуульд багшилдаг байсан бөгөөд Бабис амралтаараа ээж дээр ирсэн байх үедээ Каролайнтай танилцаад тэр хоёр бие-биедээ татагдж болцож эхлэхэд хоёр талын аав ээж аль алин зөвшөөрсөн бөгөөд хосууд 13 насны зөрүүтэй байсан ч Бабис царайлаг мөн ажил төрөлтэй доктортой байсан учраас татгалзах зүйл огт байгаагүй. Бабис хэрэг гарах үед 32 настай байсан. За хеликоптерын юм нисгэгч залуу юм байна. Эхнэрээсээ одоо 13 насны ах юм насны нэлээд их зөрүүтэй. Афин дах энэ байранда эхнэр охиныхоо хамт сүүлийн 2 жил амьдарч байгаа. Хөршүүдтэйгээ дотн найз нөхдийн холбоотой, гэр бүлийн уур амьсгалын доктортой. Тэр хоёр болцож одоо эхэлснээсээ 17 сарын дараа сүйд авсан байна. Каролайны эцэг их охино Бабистэй суухад татгалзалгүй охин нь Бабистэй аз жаргалтай байгааг хараад шууд л хөлөөнд зөвшөрсөн байдаг. Каролайны 18 насны төрсөн өдрөөс 3 өдрийн дараа тэдний хурмын ёслол болсон. За грек ёсоор биш. За энэ болохоор яг монгол шиг юм олон садан төрлөө цуглуулсан тэмхүү төрлийн бас хурим грекуд хийд юм байна. Яг тэмхүү төрлийн хурим бол биш. Маш цөөхөн хүнтэй үлгэрийн юм шиг гоё хурим хийсэн байна. Ингээд хосууд Афины хотын төвөөс 40 минут явах цайд барьлах далайн эргийн 50 амгалан газар амьдрах болсон. Хүүхдэд ээлтэй 50 тийм маш гоё орчин тойронтой тийм газар байсан. Уг хэрэг 2021 оны 5 сарын 11-ний үүрээр болсон бөгөөд тэдний гэр Афин хотынхаа зүүн хойд хэсэгт нь байрладаг. Үүрийн 6 цаг 15 минутанд Бабис түргэн тусламж руу залхан орилж юу яриад байгааг нь мэддэгтгүй, гэрийнхээ хаягийг ч хэлж чадахгүй маш их шокийн байдалтай ярьсан. Түргэн тусламж мөн цагдаа дуудхыг орилоод ярьж исэн ба. Түүний хуршин ярьснаар нь үүрээр 4 цагийн үед Бабисийн нохой нь маш их дуу чимээ гаргаж, хуцаж мөн хитэг одоо хугацааныхаа дараа гиншиж байгаа нь сонсогдсон гэдэг. Дуудлагын дараа цагдаа нарч маш хурдан гэрт нь ирсэн. Ирээд маш эвгүй дүр зурагтай нүрт толсон. Эхнэр Каролайн орондоо өгсөн байдалтай
Хажууд нь 11 сартаа охин нь ээжээсээ холдохгүй гараараа ээжийгээ сэрэх гэж бомбод түлхээд уйлчихсан. Мөн гэр нь маш эмх замбраагүй болж нөхөр нь хүлүүлсэн байдалтай нохог нь дээрэмчид дүүжилж алсан байхыг хараад бүх хүн цочирдож тэр хэсгийг нь хааж маш эрчимтэй мөрдлөхийн ажлаа эхлүүлэхээр болсон. Нохой маш их дуу чимээ гаргаж байсан учраас дээрэмчид нохог шууд алсан гэж үтсэн. Дээрэмчид гэрийн хамаг зөөлсийг бүснүүлэн гэрийн хяналтын камерыг ч салгаж эвдэлж амьдсан баг. Цагдаа нар мөн мөрдөн байцаах тасгийнхан хэдий мэрэгчлийн олон жилийн туршлагатай олон ч кейс дээр ажиллаж исэн ч Бабисийн гэрт болсон үйл явдлыг хараад үнэхээр шоконд орхоор байсан гэж ярьдаг. Энэ хэргийн талаар гол мэдээлэл өгөх хүн бол Бабис байсан учраас тэд мөрдөх ажиллагаагаа мэдээлэл цуглуулах үйл явцаар эхлүүлсэн. Тэр хэлэхдээ гэрлүүн 3 хүн нэвтэрч эд хөрөнгө дээрэмдэх тонох мөн бэлэн мөнгө өг хэмээн дарамтласан тухай хэлдэг. Эхлээд Бабисийн гарыг хүлээд дараа нь Каролайныг айлгаж сүрдүүлж буу тулган гэрт байгаа үнэт эдлэл болон мөнгө хаан байгааг асуусан байсан. Бабис мөнгө хаан байгааг тэдэнд хэлж өгсөн ч Каролайн энэ бүхнийг эсэргүүцэж тэдэнтэй тэмцэлдэж эхлэх гэтэл дээрэмчид түүнийг эсэргүүцлээгээд алсан гэж мэдүүлсэн. Тэр хэлэхдээ дээрэмчид бүгд гадаад хүмүүс байсан, бүлгэрээ явж дээрэм тонуул хийдэг хүмүүс байсан гэж хэлсэн нь цагдаа нарыг хөрш улсуудаас орж ирсэн гэмт хэрэгтэй холбоотой хүмүүсээс мөрдлөгөө одоо явуулж эхлэх нь зөв юм байна гэсэн сэжүүрийг өгсөн. Энэ аллахын хэрэг гарч эхэлсэн өдрөөсөө л уулс даяар мэдээллийн хэрэгслэр тарч хүмүүс зөвхөн энэний талаар л ярьж маш олон хүний анхаарлыг татаж эхэлсэн. Тийм ч учраас цагдаа нар хурдан шурхан ажиллаж энэ хэргийн эцдийг олохоор 24/7 ажиллаж байсан. Каролайны өхлөөс 5 хоногийн дараа тэд нэгэн этгээдийг барьж авсан бөгөөд хулгайн гэмт хэрэг сэжиглэгдэж хуурамч пасспорт ашиглаад Грекээс гарах гэж байгаад баригдсан гүрч улсын иргэн байсан. Энэ хүн урд нь хулгайн хэрэгээр шалгагдаж байсан бүртгэлтэй хүн байсан учраас түүнийг алсан байх магадaltaй гэж сэжиглээд Бабис хараад одоо таньж магадгүй хэмээ түр саатулсан байгаа. Бүх телевиз радиогоор цацагдаж хүмүүсийн анхаарлыг татаж байсан энэ хүү хэргийн талаар мэдээлэл авахар Бабис дээр сэтгүүлчд оворч бүчиж ярилцлага авч исэн бөгөөд Бабис энэ бүх трамаг авсан хүн гэхэд харцангуй тайван яриа өгөхөөс татгалзахгүй сэтгүүлчдийн бүх асуултанд нь хариулж исэн. Каролайны оршуулах ёслолын үеийг ажиглаж харахад маш өрөвдөлтэй дур зураг харагдсан бөгөөд Бабис 11 сартаа охноо тэврэн уйлж зогсохыг харсан хүн бүрийн зүрх зүсэгдмээр байсан гэдэг. Бабис цагдаа нарт итгэж гемт хэрэгтнийг хурдан барьж өгөхийг хүсч байгаагаа ч хэлсэн. Мөн ийм явдал бусад хэний ч амьдралд битгий тохиолдосо хэмээн гашуудан уйлж исэн. Тухайн үед гэрт нь орж ирсэн гих 3 этгээд гүрч эсвэл албаны хүн байх магадaltaй хэмээн өөрөө бас хэлсэн байдаг. Энэ мэдээллээс нь болж сошиал медиач гүрж болон албаны хүмүүсийг эн тэнд хийсэн гемт хэргийн шинжтэй зүйлсийг нь ахин дахин ярьж шуугсар байсан. Сошиал дээр албан дээрэмчид залуухан ээжийг хүүхдийнх нь хажууд алаад зүхтжээ гэх мэдээлэлч бичигдэж эхэлсэн. Мөн грекийн хэлээр хурамч пасспорттай зүхтэх гэж байгаад саатуулгдсан гүрж улсын иргэнээс байцаалт авч тухайн өдөр хаан байсныг нь илрүүлэх хэрэгтэй болсон. Мэдүүлэг нэлээн олон хоног үргэлжилж түүний хулгайн гэмт хэргийг хэрэг болсон газраас арай өөр газар байсан байна гэдгийг ДНА тестээр баталсан. Цагдаа нар энэхүү өөр газар болсон хулгайн гэмт хэргийг Бабисийн гэрт болсон хүн амьны хэрэгтэй холбох гэж хичээж үтсэн ч ямар ч нотлох баримтгүй ул мөр олдохгүй байсан. Хулгай хийснээс биш хүн амьны хэрэгт холбоогүй болох нь тогтоогдсон бөгөөд Бабисийн гэрт хийсэн мөрдлгөр тухайн баривчлагдсан хүний ДНА огт олдоогүй. Тэд гэрийн гадаа байх хяналтын камерыг шалгах гэсэн боловч SD картыг нь авчихсан ямар ч бичлэгний ул мөр байхгүй болсон байсан. Ингээд хэрэг ахад л мухарцсан. Гэсэн ч тэд мөрдлгөө өргөжлүүлсээр байсан бөгөөд Бабис бүх газруудаар ярьцлага өгч Facebook, Instagram-аар эхнэрийнхээ зургийг постлон хүмүүсийн бичиж байгаа бүх зүйлд хариулж санаа зовж байгаа тусалж залбирч байгаа бүх хүмүүст талархсанаа илэрхийлж хариу бичиж байн онлайн байдаг гэсэн байна. Каролайны өхлөөс өмнө түүний ээж тэр хоёрт 50,000 евро өгч шинэ байр авахт нь нэмэрлэхээр болсон байсан бөгөөд
мөнгөний зарим хэсэг нь гэрт байсан гэж Бабис мэдүүлсэн. Кэролайны биеэс болон хувцснаас хумсны завсраас нь ямар ч өөр хүний ДНХ олдоогүй. Тэдний гэрт явуулсан үзлэг шалгалтаас өөр ямар ч танихгүй хүний ДНХ илрээгүй. Ингээд хэрэг явдал нэг л эвгүйтэж тэд гэрээр бүтэн нэгжлэг хийж Кэролайны нууц тэмдэглэлийн тэмдгийг нь олсон. Хэрэг явдал 180 градус эргэн гэж хинч бодоогүй бөгөөд Instagram эсвэл Facebook дээр харагдаж байгаа шигэ төгс сайхан хосын хоорондын харилцаа маш хэцүү токсик болохыг Кэролайны өдрийн тэмдэглэлээс цагдаа нар олж мэднэ. Кэролайн анх удаа жирэмслээд 3 сартай байхад нь зулбаж, хүүхдээ алдаж сэтгэл санаагаар унаад эмчилгээ хийлгэж байсан бөгөөд нөхөртөө маш их хайртай ч гэсэн хоорондын маргааны үед хинт ч нууцаа ярьж чадахгүй, стрессээ гадагшлуулж чадахгүй улмаас тэмдэглэл бичиж болсон үйл явдлыг нотлох баримт болгох гэсэн юм шиг бичиж үлдээсэн байсан. Түүний бичсэн тэмдэглэлийн зарим хэсгээс нь орчуулад хилээд өгье. Би 18 настай хүүхэдтэй болмоор байна. Гэхдээ үүнийгээ Бабист хилээгүй байгаа. Учир нь бид өнөөдөр хэрэлцсэн. 2019 оны 11 сарын 15. Би Бабистэй ахиад л маргалдлаа. Энэ удаа маш хүчтэй маргаан болж би түүнийг цохиж хараан тэр харин хаалга эвдэлсэн. Өглөө босоход сэтгэл санаа өөрчлөж би өмнө маш их солидж ядарсан байсан. Би түүнээс салж эгч дээрээ очих тухайч бодох болсон. Түүнтэй ингэж амьдарч чадах үгийгээч би мэдэхгүй байна. Бидний харилцаа сэтгэл санааг минь шархлуулж байгаа ч би түүнийг хайж авч чадахгүй юм. Учир нь би түүнд маш их хайртай. 2019 оны 12 сарын 31. Нилээн хідэн удаагийн хэрүүл болж уйлсныхаа дараагаар би түүнийг орхиж явах бодолтой байсан ч би жирэмсэн болж түүнтэй үлдэхээс өөр аргагүй төрсэн. Учир нь би хүүхдээ эцэг ихтэйгээ хамт байгаасай гэж бодож байна. 2020 оны 7 сарын 3. За ингээд цагдаа нар ерөнхийдөө Кэролайны тэмдэглэлийг олж үзээд бүх зүйл ойлгомжтой байгааг мэдээд Бабисийг баривчлахаар болдог. Ингээд нууц ажиллахааг сэтэж түүнд гэмт хэрэгтнийг бараг олчих шиг боллоо. Чи ирээд сэжигтнийг таних хэрэгтэй байна гэж дуудан цагдаагийн газар аваачсан. Зууны алтартай жүжигчин гэд нэр өгчмөр сайн жүжиглдэг залуу ингээд эхнэрийнхээ өхлөөс 27 оныг дараа бүх булхаан илэрч цагдаа нарт альпийн осоор баригддаг. Ингээд түүний таниулах гэд байсан гэмт хэрэгнд нь өөрөө гэдгийг нь очоод мэдсэн. Тэдний гэрт олцсон ДНА зөвхөн Бабис Кэролайн болон тэдний хүүхдийн хэл байснаас биш өөр танихгүй хинэгний ямар ч улмар олдоогүй. Мөн танихгүй хүн гэрт өөрөөр орж ирээд байдал биштэж, хүүхэд тавгуутаж, уйлах дуу чимээ гаргахч тэгээгүй. Мөн орохдоо маш жижигхэн цанхоор гуруулаа яаж багтаж орсон, мөн дээрэм хулгайгаа ямар ч ул мөргүй цэвэрхэн хийсэн, нүхрийг нь олсоор хүлж байхдаа эхнэрлүүн дайрч байсан, гарахтаа хяналтын камерыг нь эвдлээ дотроос нь SD картыг нь аваа явсан зэрэг бибийтэйгээ нэлээн авцалдаагүй байсан гэж цагдаа нар үтсэн. Хэрвээ Бабисийн ярьж исэн үйл явдал үнэхээр үнэн бол тэр хулгай хийхээр ирсэн гурван хүн үнэхээр грекийн түүхэнд бичигдэхээр цэвэрхэн тундаг мөн ямар ч улмар үлдээлгүй дээрэмдэж чаддаг гэж тэмдэглэгдэж үлдэхээр байсан гэж цагдаа нар ярьсан. Эхнэрээ алсан хэрэгт сэжиглэгдэж байсан түүний талар грек даяар шугаж тал хувийн шокийн байдалтай тал хувийн бараг итгэхгүй байсан. Хэрэг болдог өдөр тэд нэлээд хүчтэй маргалдаж Кэролайн гэрээсээ явна гэж ярьсан байсан бөгөөд хүүхдээ хин асран хамгаалах талаарч яриа өрнөд амжсан. Аллах болохоос өмнө Бабис өөрөө гэрийн жижиг цанхоо эвтлэн өөр хүн нэвтэрч орсон мэт болгож ямар ч улмар үлтэхгүй тулд хяналтын камера буулгаж SD картыг нь авч хайсан. Төлөвлөж алсан гэмт хэрэг байсан байгаа. За тэр эхнэрээ унтахыг нь хүлээж агаад 4 цагт унтаж байгаа орон дээр нь очоод дэрээр нүүрэн дээр нь дарж амьсгалыг нь боогдуулж алсан. Түүний зүрх зогсох хүртэл 5 минут орчим дэрээр нүүрэн дээр нь дарж амь насыг нь хороосон байгаа. Кэролайн гартаа байнга цагаа одоо зүүж смарт цаг байдаг шүү дээ. Тим цагаа зүүдэг байсан бөгөөд цаган дээрх зүрхний химнэл мэдрэгч нь 4 цагт маш тогтургүй болж байгаа нь баримт болж үлдсэн байдаг. Тэр эхнэрээ унтахыг нь өөрийн 4 цаг хүртэл хүлээсэн. Учир нь Кэролайн кикбоксийн хар бүстэй байсан шүү дээ. Тэгэд маатгүй сэрүүн байхад нь дайрвал өөрийг нь амархан эсэргүүцэл үзүүлээд биеэ хамгаалчихна гэж бодсон байгаа юм байлаа нөш.
Caroline үндснийх нь 2 цаг хагасын дараа Бабис түүнийг алсан гэж шинжээчд тогтоосон. Бабисийн утасны GPS Caroline-ыг алсны дараа гэрээрээ маш их яваад байгаа нь сүүлд илэрсэн. Дээрээс нь тэрээр өөрөө алчаад өөр бусад улсын иргэд рүү тох гэж чигсэн хүмүүсийн одоо дургуй цэл зэвүүцэл хараалыг мөн хүртсэн байгаа. Гүрч хүн байх, албан хүн байх зэргээр улс даяараа энэ хоёр улсын хүмүүсийг үдэн ядуулж зүтгэлж явсан байгаа. Түүний тавьсан энэ жүжиг үнэхээр грек улсын бүх иргэдийн амыг ангаалахсан гэж хэлж болно. Тэр эхнэрээ 4-5 минут ирээр нүүрэн дээр нь дарж алсан гэдгээ хүлээн зөвшөөрч бүх хүнээ ярьж эхэлсэн. Ямар ч гарах гарцгүй болсон болохоор өөр арга угаасаа үлдээгүй. Ингээд нийт 8 цаг мэдүүлэг авсан. Яагаад энэ бүхнийг хийх болсон бэ гэхэд өөрийгөө өмөрч тэр хүүхдээсээ хардаггүй түүний гинтээж магадгүй байсан антер гэж ярьсан байгаа. Маргааны үеэр Caroline хамаг хувцаа бэлдэж хүүхдээч хувцлан хэрүүлдэ улааран хүүхдээ шидэлчихсэн гэд ярьсан одоо байсан нь уурыг нь маш их хүргэсэн гэж Бабис хэлсэн. Тэр маш их ууралж бие барих чадваргүй болоод энэ хүү хэргийг үйлцэн төлөвлөөгүй гэж өөрийгөө хамгаалахыг оролцсон. Мөн тэрээр гэртэн байсан 7 сартай Roxy гэх нэртэй нохоогоо алж үлгсэн байсан үнэхээр юм цочирдмор хэрэг байсан бөгөөд тэр өөрөө биш өөр хин нэг үнэхээр гадны хүн орж ирээд энэ хэрийг үйлцэн гэж түүлэхийн тулд ингэж хийсэн гэдгийг хэлсэн. Үнэхээр хүүтэн тустай хинийч санаанд орохооргүй сэтгэж бодож хийсэн гэдг нь одоо тэр нохоо алснаар нь барыг нотлогдож байгаа. Тэр хийсэн хэргийнхэн үйлдэл болгоноо маш их ухаан зарж үйлцсэн бөгөөд энэ хэргийг мэрэгжлийн өндөр түвшний цагдаа нар болон мөрчдөгчд нь ч шууд илрүүлж чадлгүй хэсэг одоо паник болсон байгаа. Хэргийг эхлэхээс дуусах хүртэл одоо өөрөөр хэлбэл түүний түргэн тусламжтай хийсэн дуудлагаас Caroline-ийн өдрийн тэмдэглэлийг олох хүртэл бүх дур зурган дээр Бабис үнэхээр чадварлаг, аяслаг жүжигчин байсан бөгөөд бүгд түүнийг өрөвдөж байсан болохоос иш ерөөсө хардаж сэрдэггүй. Гэрлэлтээсээ хойш өөрөөсөө олон насаар дүү ихнэрээ одоо манипуляц хийж бүх үйлдлийг нь хянаж өөрийн хараанда байлгах болсон байгаа. Caroline-ыг найз нөхдөдтэй жуулзуулахгүй, найз нараас нь холдуулж, гэрийнхэнтэй ч их нэг их яриулахгүй, их сургуульд дөнгөж сурч эхэлчихсэн байлаа. Тэгээд жирэмсэн болсон болохоор нь одоо гэртээ суух бол хэрэгтэй болоод үндсэндээ хүмүүсээс харилцаа холбоо тасраад мөн ихнэртэй мөнгө өгдөггүй. Одоо бүх зүйлийг нь Бабис гартаа атгаж удирдах байсан болж таарсан. 2021 оны 11 сард түүний шүүх хурал болж тэрээр эхнэрээ санаатаагаар төлөвлөж гөнөөсөн гэж шүүх түүнд насаар нь хорих ял оноосон бөгөөд тэрээр одоо Афини шоронд ялаа эдэлж байгаа. Шүүх харин тэдний 11 сартай Лидия охиныг Caroline-ийн эцэг гэхэд асран хамгаалах эрхийг нь өгсөн байдаг. Энэ явдлаас хойш энэ хүү гэр бүлийн хүчирхийллийг эсэргүүцэж маш олон эмэгтэйчүүд одоо грекд цул өргөн тайван жагсаал хийж эмэгтэйчүүдийн тэгш эрхийн төлөө дуу хоолойгоо тэтгсэн байдаг. Энэ явдлыг ч нийгэм даяараа ямар их анхаарч авч үзэх ёстойг ойлгосон явдал болсон гэж үздэг. Матрийн үлэмс унгааж уйлж байсан нь бүгд хутлаа гэж тор үнэхээр сайн жүжиглж бараг Оскар авах хэмжээний байв даа гэж бодогдлоо. За ингээд өөрийнхөө бас бодлыг та бүхэндээ хуваалцъя гэж бодлоо. За бодит байдал дээр энэ хоёр хүн аль аль нь асуудалтай байсан санагдсан. Энэ нь болохоор ментал ил буюу юм сэтгцийн өвчтэй, сэтгцийн доголдол үүссэн одоо гихүүд юм. За нөхөр нь дарангуулагч маягтай одоо бүхний гартаа атгсан. Эхнэр нь харин тийм сэтгэл санааны гутралд орсон. Тэр гутралаа яаж гаргахаа мэдэхгүй аргаа бараад юм тэмдэглэл хөтлөж эхэлсэн байгаа юм болоо. За тэгээд энэ гимт хэрэгт болохоор нэг биш хоёр хохирогч байгаа. Мэдээж эхнэр нь бол амиа алдсан. Хоёр дахь том хохирогч нь бол мэдээж охин нь ингээд ээжгүй өсөх болсон байгаа. Caroline Англи улсын иргэн байсан болохоор ч тэрөө грекд бол гадны улсын иргэн гэж үзээд бусад хэрэгээс илүү одоо авч үзэн бүх мөрдлөгийн үеийн деталь зөвлөдгийг нь сошиал дээр бол маш тодорхой бичсэн байсан. За гэр бүлийн хүчрхлийн хохирогч бүх улсад хамгийн их байдагч илэрч бүртгэгт нь баг байдгаа гэж барь хэлж олно. Хаалга бүрийн цаана юу болж байгааг хинч юу мэдэхгүй болохоор иймэрхүү зүйл
өөрт учирсан эсвэл өөр хүнд учирсан ч одоо хилж ярьж сануулж анхаарч муу зүйл одоо болохоос өмнө сэрэмжлүүлж авахгүй бол ихэнх сошиал медиа дээр одоо гэр бүлийн зургууд болвол маш их хаац жаргалтай ямар ч гонггүй байгаа юм шиг харагддаг. Ер нь сошиал медиа дээр ямар ч хүн гонгтай уйтгартай байгаа хэрэлтэд зодтолж байгаагаа бичтгүүлдэ. За мэдээлэл олгоод нэг зүйл нэмж дуулгахад нийслэлийн цагдаагийн газрын харьяа төр хамгаалах байранд дуудлага авах 107 тусгай дугаар ажиллаж эхэлсэн байна. За 107 гэсэн дугаар нь хүчирхийллийн талаарх мэдээллийг авч зөвлөгөө өгдөг юм биш үү? За 108 гэсэн дугаар нь сэтгэл зүйн зөвлөгөө мөн өгдөг. Хүүхдийн эрхийн зөрчлийн талаар бүх төрлийн мэдээллийг авдаг. За мэдээлэл авахтаа мөн нууцлалыг маш сайн чандлан хадгалдаг юм биш үү? За гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн эсвэл хүчирхийлэлд өртөх магадлалтай хохирогч түүний бага насны хүүхдийг хамгаалах ажлыг нийслэлийн цагдаагийн газрын харьяа тус төр хамгаалах байранд явуулдаг юм байна. Энэ төв нь 24 цагаар үйл ажиллагаагаа явуулж хохирогчдыг 3-10 хоног байрлуулан тэдэнд сэтгэл зүйн зөвлөгөө туслалцаа үзүүлдэг юм байна шүү. За нэлээд бухимдуулсан дугаар байсан болоочлаарэ. Ингээд шин сурах үгээ та бүхэндээ хэлж өгье. Isolated from society гэсэн үг байгаа. За энэ болохоор нийгмээс тусгаарлагдах гэсэн үг. Энэ болохоор Caroline Case-ээр харагддаг. Үндсэндээ хүмүүстэй холбоо тасраад нийгмээс тусгаарлагдаад байгааг isolated from society гэж хэлдэг юм байна. За энэ дээр гарч исэн Барбисийн сэтгэл санааны байдал manipulate гэсэн үг байсан. За энэ үг маань болохоор монголоор одоо манипуляц хийх гэж яриад байдаг. За энийг утгачилж орчуулах юм бол залм ихээр өрхөндөө оруулах, сэтгэл санааг нь залм ихээр өөрийн бодол санаандаа итгүүлэх гэсэн утгатай үг юм байна. За ингээд цаг цаваа гаргаж бэлтгэсэн мэдээллийг минь сонссон бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Ямар нэг байдлаар манай сувг болсон сувгтд дохио өгөөрэй, лайк дарах ч юм уу, комент ч юм уу, эсвэл subscribe хийсэн ч болно. Бүх талаараа сонсогчтойгоо нээлттэй гэдгээ дахин